За, манай хоёр аялагч ирж байна. Сайн явж шүү та хоёр. Сайн гიშгч шүү. Сайн гიშгч байна. Сайн явж байна. Монголынхаа далайг мандалсан. Royal Baby Mongolia. Хоёр гэрэл хийж юм байгаа. Юу вэ? Мерида. Монголиа шаман. За, сая яг хийж шуургатай аймар шуурч исэн үеэр нь зогсоод дахиад гай гайгүй болонгуут явцсан чинь харин жоохон гэнэтчлээ. Зогсчлоо гэж бодоод явсан жоохон гэнэтчлээ. Тэгээд зам зуур. Улаанбаатараас 50 км. 50 км. Энэ бол нэлээн хүн 50 км байлаа. Элсэн тасархай ороход нэг 18 км л байгаа, 16 км байгаа илүү дээ. Элсэн тасархай дээр ирж байна. Манай хөгжийн дэмжигчид хажуудын таараа зогсож байна. Тэр бол сайхан тайван амьтад юм аа. Элсэн тасархай дээр ирээд бид хоёр элсэж тасарлаа, тамирч тасарлаа. Тэр би аймар тэгж бичлэг хийдэг гэсэн болцсон шүү дээ. Эндийн дуучдаа дандаа бичлэг хийдэг гэсэн. Нэг сар бүрсэн. За, манай өөзөө. Батар дадуулахын дээшээ гарч явна даа. Хар хоёрын дэрцэн дугуйгаа янзалж байна. За, манай явах зам бол тэнд урагш урд бол зурааж байна. Эндээс одоо чи хоёлаа юу илээ? Нэг 1030 мөч үү? Улаангон. Тийм л юм те. Одоо бид хоёр юунд ирсэн байна? Хар хорин дээр сая өнөөдөр өстө парктал яваад хар хорин дээр ирсэн. Тэгээд хар хорин дээр өрөөгөө аягүй хурдан ашгүй солиулчлаа зах дээр. Яа, хар хорин чинь том хот юм байна уу? Сансныг бодоход. Тэгээд бид хоёр за энд хүмүүс лайк дарж байна. Нэлээд түгээмэл үзэгдэл. Хар хориноос энэ нэг 13 14 км л байлгүй дээ. Тэгээд энд нэг ийм гэр гооз байдаг юм байна. Саран бууз гэж саран бууз идчих санаатай бас хордоод байна. Хэлэх юм байна уу шин? Үнэхээр дэндүү өдөр байлаа миний хувьд. Дэндүү гэдэг нь дэндүү гоё юу, дэндүү сайхан уу? Уцаа гэлээ, бэлигээ гэлээ. Дөрөө минь Эвдэрлээ. Миний буруугаа сольж эвдэрлээ. Тэгээ хар хорин дээр хар хорины зах дээрээс дугуйн сэлбэр. Энэ Эрзөн бүр идэгдээ бүр байхгүй болсон. Тэгээ шинээр юм параатайгаа бүр дөрөө аваад тэгээ солио хийгээд хийгээд солиотой байна одоо. Саран бууз бодогдоод байна ерөөсөө. Өөр нэг юм бол. Өнөөдөр бол ер нь бараг хоол өглөө хоол идсэн, тэгэл хоолныхоо үлдэгдлийг элсэн тасархай дээр идсэн. Тэгээд өөр юм бараг идээгүй байсан. Тий, өдрийн хоол бол ёстой жоохон нэг цайтай нэг. Тийм солонгос хоолны Будааны. Солонгос хоолны газар байдаг будааны аяганд нэг цөөн идээл гараал ирсэн тий. Уух юм чинь өнөөдөр их байгаа байсан. Сая яг уух юм бараг уугаад дуусгаад явж байна. Тэгээд шууд чигээрээ давхиж хотонд чи одоо эндээс нэг 20 гаруй. 20 гаруй байгаа. Дахиад очиж гэж бодсон чинь арай л болохгүй. Одоо чинь 7 7.5. 7.15 болцсон гэхээр арай ойчих гээд. Тэгээд гэнэт саран бүү зарчээд бас сэтгэл догдлоо тэгээд орж энэ дээр хүнсээ хоолоо идээд хүнсээ нөөцөлж аваад тэгээд маргааш өглөө эрт гарч явах чинь да. Дулаахан хонно гэж найдаж байна. Энд майхан барих шаардлагагүй байхаа гэж горьдож байна. Камераас хараад нэг за 5 км явсан юм уу да. 5 Га? 8 9. 8 км явсан. За бид тэр Чулуутай авцал дээр ирсэн байна. Одоо ингээд камера зоогоод гоё бичлэг хийе гэж ярилцлаа. Чулуу маягийн юм да. Тосны авцал дээр юм бол хэдэн уулын цаана л байгаа. Сар тэнд байна. Сар л харагдаж байна. За бид хоёр сая тосон цэнгэлээс юу лээ 6:30 шиг гарлаа. 7:50 гэж гараад тосон цэнгэлээс нааш 10 км яваад нэг айлд хончихъё гэсэн төлөвлөгөөтэй. Гуанзанд хончихъё гэсэн төлөвлөгөөтэй. Нэг гэрлээс юм байна. За Нөмөргөөс Талын гуанз руу цаашлаад Сүмэн лүү явж байгаа зам л тийшээгээ сонгон байгаа. Цаг агаар бол ерөнхийдөө гоё юм те. Тэгэхээр сайхан байна. Жаахан сүүдэртэй, салхигүй. За манай одоо бууж байна. Одоо бараг урууцаараа Талын гуанз орчих болов да гэж горьдож байна.. Хоолнд явсан. Очиж жоохон чөөгийтэй байж байгаа юм. Ирлээ. Бельгээс ирсэн хоёр дугуйчтай бас таарсан. Жоохон удаашир. За, өшгийн улааны зөөрөө явж байна. Жиж байна. Зөргийн булгийн гоон тэнд харагдлаа. Бид хоёр тэнд одоо нэг 100 нийт санаатай явж байна даа. Өсөг болчихжээ. За. Түр баяртай. Ингээд Хяргас нуурын эрэг дээр ингээд тонгойгоод ороод ирж байна. Цаг агаар бол үнэн сайхан байна. За, ингээд Улаанбаатар хотоос 183 км зайд бид хоёр иржээ. Яг го жоохон ганц хоёр км явсаар байж ингээд 1000 хэдэн зуун км бол ингээд сайхан ороод ирж байна. За, манай одонхөө эндээс сайхан живээд ороод ирж байна. Үнэхээр сайхан байна. Замдаа уртаа талах гэж ярьсан арай бараг болохгүй шахуу Наранбулаг дээр хийж нэг мордоо талхаа гэж байна. Аа, ингэ манай машин сайхан орсон. Сайхан орсон. Ирж байна. Сар тэнд байна. Сар л харагдаж байна. Йоо да.